эрхэмсэн дөрөв нэртэй, зөнгөн дөрөв хэрэгтэй, зөвөр тоглох дөрөвтэй. Амгүй хурдан барьтай, агсан шаан тавартай, шооны алхам бэлхийтэй, шидэж шүүрэх сонтой. Дэлхийн ганц хүн Монгол надад, дэмжээ өгөхдөө шагаа надад. Мэлхий өрх. Монголчууд эрт дээр үеэс хуучин жилийн адаг сарын сүүлчийн өдрийн буюу битүүний өдөрт хүүхэд багчууд томчуулын хамтаар алаг мэлхий өрөх хэмээх шагаа өрөх тоглоомоор наадан ирсэн сайхан уламжлалтай билээ. Дөрөн бэлэх тоглоомд дөрөн ширхэг шагааг ороход хонь, яма, морь, тэмээ гэсэн өөр дүрс буухыг дөрөн бэлэх гэв. Тоглохдоо найр ахаасаа наадан дүгэсэй гэдэг зарчмыг баримтлан хамгийн залуухан эхлэн дараалалаараа ээлжлэн дөрөн шагааг орхиж дөрөн бэлэх болгосон хожоно. Морь уралдуулах шагаан тоглоомын ач холбогдол нь морио дээдлэх ёс суралцах, амжилтад хүрэхийн тулд алхам алхмаар урагшлах ухаанд суралцах, дэвчээртэй болох, сууд сурах зэрэг олон талын давуу тал шагаат алцах. Шагаа тоглох олон төрөл дундаас монголчууд бидний хамгийн дуртай бас түгээмэл төрөл бол шагаат алцах юм. Энэ тоглоомд хэдэж хүн хамт тоглох боломжтой ба бага насны тоо бодож сурах, гар уу сайжрах, хөрсөлдөгчөө таамаглах байдлаар аливаа зүйлийг урьдчилан харах зэрэг хүүхдийн хөгжилд өндөр ач холбогдолтой. Шагаа шүрэх. Энэхүү шагаа тоглох арга нь гарын хөдөлгөөнийг сайжруулах, бид зүйлс гарт багтах баримжаа олгох, мэдрэмж сайжруулах болон монгол соёлд сургах зэрэг ач холбогдолтой. Зүг нислэх буюу шагаа нислэх. Тоглоомын зорилго нь гарын дүүтэй болох, хараа сайжруулах, ажиглах чадвар нэмэгдүүлэх, төвчээр суулгах, өрсөлдөх чадвар суулгах, монгол соёлд сургах, ахвал самбаа хэл яриа хөгжүүлэх зэрэг маш олон давуу талтай.